Алаг мах найман тасархай болсон, алтан яс найман хугархай болсон, хамаг бэхэн улаан далайтай монголчууд, таван хошин малтан тарга сайтай таарыг айрагтан цуулгалхан, Тэнгэр бурхандан тэтгэгдэж, тойрог өрөндөн нивээгдэж, дүүрэн жаргалтай, түвшин баяртай, мангана тэнгэр махлаа баяртай, тавтай сайхан хаваржиж байна уу гэж алдар жангар нутаг болох 10 бумбаан орон ховг сайраас алд цагаан хадгаан татаад амар мэндийг айлтгаад аман сайхан ёроолон дэвшилж байна. Цэг хайрхан. Мөнх тэнгэрээс соёрхолтой көгчм могой жилдэн Монгол түмэн минь кимээрэн дэлсчиг кишг буянтан ирээд бумбан оронтон байдгаар нь намсра кепта баян болоод буурал дээдсэн ёроол тайдан нүдэн зүрх кепта өнөр болоод өндөр газартыг гэрэм барьдаг нь уртгаас нь угта үрэн таншга өнөр болж өргөн газарт зэлэн таттгаар нь хөөтгөөсөн хогта үрэгэн таншга баян болж сэтгэл цагаан байдгаар нь амьтан нэрх барчдгаа байж сэтэр талвж малдгаар нь агарсан малтан гаруйгаа болж көвөн цагаан хойнтон хотартан дүүрээд көстө цагаан найрыг аргатартан дүүрээд заана арсан нархат зандан модон бүлэртэ болж талаар дүүрэн малта далгар цагаан гэртэ болоод туул жангарын зээгэн нүднээс өрлөн бүтсэн алтан бумта аршаан нүрэлтэн энэ жилдан ам цагаан дэлгэрээд ирэх жилдан алтан дэлхайд дээврэн дэлгэрээд Өлзай дэмбэрлэкэнтэн оршоод өргөн кишг бүкэнтэн тогтоод аса кепта авалцаад аргамд кепта цуулцаад нүүхтан тоостоо буугтаа нутаатаа болоод хан тэнгэрнэн хайранд күртад хавтга тангснан тоосон багтаад төр гөрөндөн түших болж түмэн олондан түрүүч болоод Эрэтай хамбу торгон ээмэстэн салылган эрдэнэ зоос бүхэн амьдраластан хойголган ариун цагаан хадаг алхинастан салылган архаг улаан жинс оройгастан хойголган жил ирсээр жинстэн нэмэгдээд он ирсээр отготон нэмэгдээд түмэн жилэн жаргал үзээд төгс сайхан амьдрал эдлээд арван хар маань нэрлж арван цагаан буян маань дэлгэрч өвчин шалдагго үхэл өргөдөлгөө аль сансаар нь амлан эдлээд ахын ёроол орших болтугай. Хүрээ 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 хүрээ.